төсөвд цалин тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэхээр 200 тэрбум төгрөг тусгасан байсныг нэмэгдүүлж 235 тэрбум төгрөг болох хорох шийдвэрлсэн байна. Үүнээс эх хонд 139 тэрбум нь цалин нэмэхэд үлдсэн 96 тэрбум нь тэтгэвэр тэтгэмжийг нэмэхэд зарцуулагдах юм байна. Гэсэн ч ингэж нэмэх нь иргэдэд бодит дэмжлэг болж чадахгүй юм а. Өнөөдөр шин төгссөн багш 500 сая төгрөгийн цалинтай олон жил ажилласан багш 800 сая төгрөгийн цалинтай байгаа. Дунджаар багш нарын цалин 600 сая орчим төгрөг болж байгаа. Уган засгийн газраас эрх хонд эмч багш төсвийн албан хаагчдын цалин нэмэхэд зориулж 200 гаруй тэрбум төгрөг төсвөлсөн. Энэ 200 гаруй тэрбум төгрөгт багтаана гэвэл эмч багш нарын цалин ердөө 7-8% нэмэгдэх юм а. Үүнийг ч хамтарч эмч багш нар цалингаа 40% хүртэл нэмэхийг шаардаж байгаа. Өмнө нь багш эмч нар 2008 оноос хойш шаардлага тавьж 2012 онд эмч багш нарын цалин 53% нэмж байсан. Түүнээс хойш ам доллар инфляцийн өсөлтийг тооцоод энэ шаардлагыг хургуулсан байна. А ер нь бол мэдээж багш нарын тавьж байгаа шаардлага бол өндөр байгаа шүү. Тэгэхээр одоо төдөө хувь нэмнэ гэдээ ингээд зарлцхаар дагаад барааны үн нэмдэг учраас бид нар бас их болгоомжлоод байна шүү дээ. Бид бол одоо эдийн засгаал эрүүл болгож чадаагүй, эрэлт нийлүүлэлтэд зөв болгож чадаагүй, валютын худалдаагаа ил тод болгож чадаагүй учраас тэр чадаагүй зүйлийнхээ одоо хор нөлөөгөөр хүмүүстээ нэмэх цалингаа нэмж чадахгүй нөгөө талдаа нэмэхээрээ тэр нь юмны үнэ өсгөөд өгдөг. Ийм аюул байгаа учраас бид бол энэ дээр болгоомжлоод дуурч юм л. Монгол улс 160 мянган төрийн албан хаагчтай. Тэдний цалинд улсын төсвийн 60% зарцуулдаг. Өөрөөр хэлбэл улсын төсвийн 60% захааны зардал зарцуулдаг гэвэл энэ зардал тодорхой хэмжээгээр өсөх нь.